ихтэй таахан маань энэ улс орныхаа аюулгүй байдал, үндэсний аюулгүй байдлыг үзэл баримтлал, Монгол улсын төрийн доктортой байдлын талаар ер нь бодож үзсэн юм уу? Их мундаг одоо мөнгө угаах болон терроризмтэй тэмцэх санхүүгийн хориг арга хэмжээ авах тухай олон улсын партийн зөвлөмж байгаа үнэлгээх доогуур гарсан гэж яриад байдаг. Энэтхэ чинь тэмцэх үүргийн хүлээх нь Монгол улсын төр хүлээх ёстой. Төрийн бус байгууллага биш. А би та нарт нэг хэдхэн статистик уншаад өгье. Та нар сайн тэмдэглэж аваарай. 2021-1040 төрийн бус байгууллага байна. Тэрнээс 406 төрийн бус байгууллага тайлангаа өгч байна. Эннээс 8578 байгууллага нь үйл ажиллагаа явуулж байна. Түүний 5437 нь огт үйл ажиллагаа явуулахгүй байна. 3340 нь үйл ажиллагаа зогсоосон байна. 63 нь хаяг нь тодорхойгүй байна. За энэ нийт төрийн бус байгууллага чинь 81% шүү. 81% нь нийгэмд үйлчилж байна. 12% нь гишүүддээ үйлчилж байна. Санхүүжилтийн схемийг аваад үзэхээр 3.9% нь гишүүнийхээ татвараас бүрдэж байна. 21.4% нь дотоодын хандиваас бүрдэж байна. 67.7% нь 67.7% нь олон улсын байгууллагын санхүүжилт байш нөхдүүдээ. Тэгэхэд та нар яагаад энийг ингээ нэг айчиж байгаа юм бэ? Энэ боловсрол, эрүүл мэнд, сургалт, халамж, төсөл хөтөлбөрийг яагаад энэ олон улсын байгууллагад нэг айчиж байгаа юм бэ? Энэ та нар харал да. Санхүүгийн шууд болон шууд бус боломжийг өргөжүүлэх үүднээс санхүүгийн хөвсүрийг гадаад улс, олон улсын байгууллага, Монгол улсын болон олон улсын хуулийн этгээд, иргэдийн хандуу тусламж, банкны хүү, төрийн байгууллагаас үзүүлж байгаа дэмжлэг, төлбөртэй үйл ажиллагаа явуулж олсон орлого зэрлээс бүрдүүлнэ гэд явцсан. Энэ чинь өнгөт хувьсгал болох их үүсвэр болдсон шүү дээ нөхдүүдээ. Египтийн туршлага бай, Сирийн туршлага бай, Ливийн туршлага бай, Украиний туршлага бай. Энэ бол Монгол улсын төрд гаднаас нь мөнгө оруулж төрийн бус байгууллагаар нь дамжуул сутгаж яагаад хийдэг ийм технологи шүү дээ тамина. Энийг та нар тооцож үзсэн үү? Нэг дахь асуудал. Хоёр дахь асуудал. Энэ төрийн бус байгууллага чинь үндсэн үүргэн та бүхэн сонсооч сайн дураар байгуулагдана. Нэгдүгээрт төр болон бизнесийн үйл ажиллагаа эрхлэхгүй. Хоёрдугаарт, гуравдугаарт ашигын төлөө бус байна. Гишүүддээ үйлчлэдэг байна гэдэг үндсэн зарчимтай шүү дээ. Тэгэхээр та нар яахаар эднийг аваач татварын хөнгөлт үзүүлнэ. Хандивлагч байгууллагуудаас тусламж авна. 77% өөрчлөлт оруулна. Эдийн засгийн холбоо байгуулна. Иргэмийн нийгмийг дэмжих зөвлөл байгуулна гэдэг ингээм ийм баахан юм хийж өгөөд наадах чинь төрийн дэргэд төр бий боллоо шүү дээ. Бүх юм явуулдаг. Тэгээ аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа эрхэлж болно. Тэр нь 50% хүртэл хийж болно. За та нар энэ хуулийнхаа 9.2-ын 4 дээр хардаа. Энэ хуульд заасан ашиг хуваарлах гэж сонсоод ав заа ёо. Холбооны хөрөнгө, хувьцаа эзэмшил, төрийн чиг үүргийг төлбөртэй гүйцэтгэж нийт тустай болон аж ахуйн үйл ажиллагаа явуулж олсон мөнгөн болон мөнгөн бус орлого хуулийн дагуу ноогдлол ашиг гэж үзэх ба орлогоос үүсгэн байгуулагч удирдах гүйцэтгэх албан тушаалтын гишүүдэд болон бус этгээдэд ноогдлол ашиг болон хуваарлах хөрөнгийн баталгаа гарах тэдгээрийн төлбөрийг төлөх зэргийг ойлгоно гэдэг хурдлцсан. Тамина ингэж явах юм бол энэ хууль бол нэрэ Монголын төрийн үндэсний аюулгүй байдалд бол бүтгээргүй юм болж шүү. Энийг надад нэг тайлбарлах та. Энэ хоёрыг. Найн тав, сайн зэрэг. Энэ хамгийн гүшүүний асуултанд хариулъя. Мэдээж одоо Монгол улсын үндсэн хууль игээд үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал бусад бодлогын бичиг баримтаа уялдуулж орж ирж байгаа. За үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3-3 дээр тодорхой зохицуултууд орсон. Өөрөөр хэлэх юм бол иргэний нийгэм байгуулж хөлөө төвлөлийг төлөвшүүлж дэмжих асуудал нас үндэсний аюулгүй байдлын тулгуур зохицуултаа. Төрийн бодлого боловсруулах, төр хяналт тавих нь төрийн байгууллагын тэгш оролцоо зөвшөлтийг хангах замаар иргэний нийгмийн төлөвшлийг дэмжинэ. Нийгэмд үйлчлэх төрийн байгууллагад үйл ажиллагаа дэмжсэн эрх зүйн орчныг бүрдүүлж төр иргэний нийгмийн хамтын бүтээлч арга хэлбэрүүдийг хөгжүүлнэ хэмээн гээд үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөөр заасан энэ үзэл баримтлалын хүрээнд бас энэ хуулийн төсөл боловсруулагдаж орж ирсэн. За дээрэс нь мэдээж одоо тодорхой одоо төрийн зарим чигүүргүүдийг гадаад улсын төрийн гүйцэтгэх эрх мэдлийн зарим чигүүргийг гэрээний үндсэн дээр олон улсын болон гадаад улсын холбоо түүний салбар төлөөлөгчийн газар гүйцэтгүүлэхийг хориглоно гэд 8-7 дээр бид нар тодорхой заасан. За санхүүжилтийн үед бол
мэдээж үгдийн хоригдсан их усөрөөс бусад байдлаар авч болно. А энэ одоо яагаад бас ингэ санхүүжилт гадаад улсуудаас их аваад байна гэхээс төрөөс одоо юу гэдэг иргэний нийгмийн байгууллагын төрийн бус байгуулалтад олгож байгаа дэмжлэг ерөөсө байхгүй байгаа. Нийт энэ төрийн бус байгууллагын санхүүжилтийн 2% өн төрөөс олгож байгаа асуудал. Тэгэхээр бид нэр өөрсдөө нэг төрөөс юу гэдэг иргэний нийгмийн байгууллагатайгаа дэмжиж бас харьцахгүй байгаа нэг одоо ийм үзүүлэлт болчиход байгаа маа. Тэгэхээр энэ хуулиар татврын хөнгөлөлт чөлөөлт үзүүлэх замаар тэр төрийн бус байгууллагад өөрсдийнх нь орлогоо үйл ажиллагаандаа зарцуулах болцоог нь бүрдүүлж бас өгж байгаа гэдэг зүйлийг хэлээ. Тэгэхээр энэ орлогоо өөрөө олоод өөрөө бүрдүүлээд ирэхээр гадаад усаас авдаг ч гэдэм нь энэ олон улсын байгууллагуудаас авах зээл тусламж нь багасаад ирэх бас нэг болцоо бүрдэх юм аа. За дээрэс нь таны уншиж байгаа тэр ашиг хуваарлах гэдэг энэ ойлголт юу вэ гэхээр энэ ашиг хуваарлахыг хориглоно гэсэн заалтыгаа тайлбарсан ийм тайлбарыг л та сайн уншлаа. Өөрөөр хэлэх юм бол 9-р зүйл дээр төрийн бус байгууллагын үйл ажиллагаанд хориглох зүйл холбооны удирдлага тавих хязгаарлалт гэж байгаа. Энэ дээр бид нэр өөрөөр хэлэх юм бол ашиг хуваарлахыг хязгаарлах ийм зүйлийг ингээд хийгээд өгсөн. Энэ дээр бид нэр одоо ашиг хуваарлах гэж юу юм бэ гэдэг зүйлийг тайлбарлаж байгаа учраас энэ одоо тодорхойлтыг бас оруулж өгсөн гэдэг зүйлийг танд хэлье. За бямсрынгийн хамлаг шин тодорхойлъё. Чи над худлаа хариулдаг шүү дээ. Би чамд хэлээд дээ шүү дээ. Энэ төрийн бус байгууллагуудын чинь 67.77% нь 67.7% нь олон улсын санхүүжилт байна шүү дээ. Тэгэхэд чи яагаад энэ олон улсын санхүүжилтийг бүр ингэж нээж өгөөд байгаа юм бэ? Санхүүгийн шууд болон шууд ус боломжийг өргөжүүлнэ гэж цагаан дараа хараар бичсэн байна. Санхүүгийн их усүрэ гадаад улс олон улсын байгууллага гэж бичсэн байна. Гадаад улсын иргэн гэж хуулийн этгээд гэж бичсэн байна. Энэ чинь үндэсний аюулгүйдэн зөвлөлд нөлөөлнө шүү дээ гэж хэлээд тэгээд дээр нь та нарын дээр татврын хөнгөлөлт эдлүүлнэ, чөлөөлнө. Хэрвээ татвар төлөх орлогоосоо энэ хандив өгсөн бол тэр орлогын чөлөөлний төргийг бичсэн байна гэдэг хад чи бичээгүй тийм байхгүй гэж суудаг юм. Нэг. Хоёрт гэвэл чи орлого олохгүй, ашиг олохгүй гэж гисэн хэрнээ чи аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа эрхэлж болон 50 хүртэл хөвдөө гэж явж шít. Энэ дотроос чи орлого олж болно шít. Эдийн засгийн холбоо иргэний дэмжих зөвлөлийнхөө тэр үйл ажиллагааны дундаас наадуул чи энэ татврын хөнгөлтөөс энэ хандиваас юмнууд олоод байх болцоо боломж байна шít. Тэгэш. Ер нь холбогдох байгууллагуудаа санал авч хилцүүлэг аль дэрэг зохион байгуулсан юм бэ гэд маш хэл амтай байгаа дээ. За энэ Жүн сайн зэрэг 85. Би энэ хамглан гишүүнээ тантай 67% санхүүжилт байгаа гэдэгтээ санал нийлж байна. Энэ өөр эргээд төр иргэний нийгмийн байгууллага санхүүжилтийн үед дэмжиж ирээгүй нэг үзүүлэлтэй гэдэг би хүлээмжшэрсэн шүү дээ. А харин энийгээ бид нэр өөрсдийн орлого олох болцоог нь бүрдүүлэх, төрөөсийн зарим чиглүүргийг шилжүүлж өгөх, энийгээ дагаад орлого олох, энэ орлогоо дүрм засаа үйл ажиллагаанд зарцуулах, тэр орлогыг татвараас чөлөөлөх байдлаар өөрийн одоо санхүүжилтийн их үүсвэрээ бүрдүүлэх энэ болцоог нь төр хангаж өгч байгаа юм аа. Ингэжийч энэ гадаад улсын олон улсын байгууллагаас хамааралтай санхүүжилтийн их үүсвэр нь бууруулах болцоо бүрднэ. А ерөнхийдөө бүх үйл ажиллагаа явуулж болно. Ашигын төлөө бус ашигын төлөө гэдэг бол зөвхөн ашиг хуваарлах буюу хувьцаа эзэмших үүсгэн байгууллагчд ноогдл ашиг хуваарлахыг л одоо хууль зүйн талаас ойлгодог. Энийг л бид нэр одоо энэ хууль эрх зүйн орчинд нь бүрдүүлж орж ирж байгаа гэдэг зүйлийг танд хэлье. За лавгийн мөнх бодрогш асуулт.